зайлшгүй байж чадгийн үйлдэл хэрэгцээ үрдэх чонцоор донд нь ирсэн байна. За бид энэ танаа өрөөд нийслэлийн прокурорын газрын нийслэлийн прокурорыг нийслэлийн их талын давуу өрөө албан хуурамч нийслэлийг хэрэгцээ. Тэр зүүн юм зүү байгаа бол юмсан дотор. Вот это. Чуть не дуем. Нет, нет, нет. Вот это дару. Чуть не дуем. Оно все дуем. А там вот тарик. Вот это. Чуть не дуем. Нет.